За юу цаана? Манхан. Өнөөдөр 10:54 болсон. 5 сарын 31. Маргааш 6 сарын 1 болно. Сайхан байна. Сайхан байна. Сайхан байна. Өмнө нь гоё тоглоом тоглож байсан. Тэрний хаан парт 2-ыг хийж байна. 2-2 нэгээр гоё юмрын. Энэ болохоор ингээд шинэ гарсан юунууд нь байгаа. Би гэхдээ ганцаараа бичлэг хийхээр сайн чадахгүй нэ. Ганцаараа бичлэг хийхэд хоол хийгээд амжихгүй. 4 3 2 1 байна. 4 3 2 1 гэхээр сон. Йоо. Сон ирлээ шүү манайхаа үе. Сон ч бараг гэрдэг байхгүй юу? Энийг төвсөн. God. Роналдо. Oh my god. Роналдо. Йоо. Роналдо энэ ерчин барыг ирдэг байхгүй Роналдогийн баг. Нуу дат би баг хоччих юм дээ айгуул. Cash money cash. Нэг юм мэдээ дуулахад намайг би ямар бүр олны тал болсон байгаа шүү дээ. Би одоо та нарт ярьж байгаад ямарч мэдлэггүй юм уу мэдлэггүй гинэ. Юу ч шүүч мэддэг юм шиг авах. Юуч болох юм бэ? Ялах магадлал 86 болсон. Ялах магадлал бол ялах магадлал. What? Юу ярьдаг юм бэ? Энэ боглолт л харин ч нэмдэг юм шүү. Пиц. А энэ доор ногорч чадаг юм биш. Тэгээд төсөлчл 76. Салим Малеч. Матуй. Чи матуй. Чи Айгу сэнэ солонгоод нь яагаад вэ? Айгу сэнэ. Сонто хамгийн гол баг болох хэрэгтэй наа. Сонч амар сайн байхгүй. Хэрэв та нар сонийг дэмждэг бол бол энд байгаа бүх хүмүүсийг дэмждэг. Ихэнх хил энэ бүгдийг дэмжинэ гэж явах үү. Би ихэнхдээ Роналдог дэмждэг. Одоо Роналдогийн хувцсыг хүмүүс зүнтэх чинь. Маргааш өгдөм баярлалаа манахан. Манахан стандарт 6 сар 1-ний дараа үтж байгаа юм яаж. Манай төвдлөх товтлогчуд байна. Ван Дижи Кросс Роналдо маань байна. Одоо шууд би та нарт өмнө нь энэ баг гэж хэлчихсэн тэрнийг нь 19 ногоо. Шууд тоглолтыг эхлэе. За минут энэ секунд нь баг минут болч дайл нэг оноо орсон, манайх нэг оноо орсон, айл нэг оноо орсон, айл 3 минут явж байна. Манайх ганцхан минут. Дахиад манай Роналдо нэг оноо орсон. Ааш. Роналдо бол янз бүрийн гол олсон гэдэгт би 100% итгэлтэй байна. Зөв. Одоо Барселона жилсэн хоёр үлдэж магадгүй зүйё. А тэр одоо Барселона ялан зүйё. Би хэрэгц юм чинь гэвэл би энэ багуутыг тим хүмүүс тим сайн тоглолт гэдэг нь сайн мэддэг. Оо юудрууч. Мөн гачи юм гараад идэг. Дээшлүүл. Дуушлалтаа ингээд. Оо, наатаха зүгээр. Оо, ингээд уур үргэж тах. Оо. Уу, наатаха. Наатаха. Дүнгэд. Ай, сай.
хамар дурак хийгээд байгаа юм би. За. 5221. Тав том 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 том. Эй, дахиад дрон олдоо ирлээ шүү дээ. Тийм ээ, хонгор маань. Хазар дэрсэн. Чимэг охор энэ авто? Өө, месси, манай месси анда шүү. Би, манай месси. Месси Роналдотой шаралдах шүү дээ. Шаралдах шүү дээ. Неймар. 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 Бомбц, бомбц, там, бомбц, бомбц, там, бомбц, там, салайн эрхэн надад хамаагүй. Хоостой солиурлах юм байна. Салайн малей. Манай Неймар та хослолч хүн байхгүй юм байна. Манай Неймар та бас солиурлах шигтэй. Өө, нэр ирчин. Hangover, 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 no, hangover. За, халагчаар энийг сонгохгүй гэвэл энийг сонгоно. Одоо сэлгэнүүдээ гаргасан. Ширцэрн өглөө нэг автобусаар явах байхгүй юу? Энэ гөлөө цар шарыг хараад байгаа. Яг тэгээ өглөө нэг зам аа гэсэн болохоор өө хөрөө хөвд болчихлоо. За тэгэл тоглолтод өсч таа манах. Гэс тоглолтод өсөх таа манах. Нөө power hangover нөгөө Анхан дээр нэг ам анхааруулж хэлэхэд штэ. Тэ. Метр кейз штэ. Тэ үсгэн дээгэр уншин ши зоё. Би буруу алдаа тавьчихсан бэлээ. Метр кейз зоё. Метр кейз ши зоё. Манах. Би буруу утсан бэлээ шүү үзэгч тэ. Намаа ойлгоорой. Юу ч яриад байгаа. Эцин хүн нана энийг аваад дүнгүүтэ шууд энийг ангуудаа шууд ингэхгүй гэж шууд тавиад Одоо манай Роналдод тавталж байгаа зай төв тэр. Йоо, манай хамгийн сайн гурван байдаг нас үү. Роналдо, Месси, Неймар. Хамгийн сайн гурван байдаг. За, энэ багт бас л эргүүд эхлэх шууд хит он болчихдээ. Манай Роналдо, Неймар гэдэг нэр яач вэ? Ээ, манайх сты мөлөх хожигдчихдээ. Эцээд манай Роналдо мөл оруулчих. Дождь. Манчестер. Ю. Йо, энэ хоёр аль баг нэлэх юм бол зай. Би энэ гэсэн үсэг төр наа буруу. Энэ ямар суугаан би. Тэгтээс амар баг гэж сонсож байсан. Гэхдээ би ингэж дуудсан юм да. За за яг хөт ингэж Миний бичлэг энэ хүрээ дуусчихъя. Илүү ихийг үзхийг хүсэж байгаа бол like and share